Аа би бол тээ би бол ийм пост мо заавна. Аа би пост 28 бол ахгүй тэр их. Аа ой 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 энэ буруу юм явчих шүү. Яа саяны пост буруу шүү. Нядлахгүй байхгүй тээ. Тээ заа заа энэ би яг яхаг дуудах уу? Аа би яг яхаг оруулж ирсэн нядлах уу? За өнөөдөр болохоор би яг 4500 Robux ер нь бол тарай гэж бодож байна. Тэгээд яг нэг тоглоом дээр зүгээр шууд тарах уу эсвэл өөр олон тоглоом дээр ингээд тарах уу гэдгээ яг сайн мэдгүй байна. Та стримиг маань бүр амар олуулаа үзээ. 4500 Robux маань ингээд амар хүртээлгүй санагдах юм бол би дахиад 4500 аван заяо. Та хэд яхаа нохно гэхээр стримээ гоё олуулаа үзээд гоё олуулаа лайк дараад тэгээд тэг тусам чинь би илүү олон Robux-ийг илүү олон хүнд өгөх нэ гэсэн. Тэгээд за хамгийн ихний Robux тарах тоглоом юу вэ гэхээр би Dress to Impress орж тоглоно. Угсаа наваг Dress to Impress-д ингээ бүр ингээ донтцсон гэдгийг манай үзэгчд бүгдээрээ мэдчихэе. Тэгвэл би бас хэсэг буцаад PUBG-нд орохгүйтлаа Dress to Impress-ээ бас ингээ жоохон орхисон заяо. Тэгээд тэгсэн чи амар гоё юм нь юу байсан бэ гэхээр манай Монгол стримерүүд бас Dress to Impress тоглож эхэлсэн байлээ. Йоо. Надад тэр нь аим гоё санагдсан за. Тэгээ манай пэйж дээр миний өөрийн Facebook пэйж дээр UC тэгээд Mobile Legends-ийн Diamond тэгээд Roblox-ийн Robux өөр бүр маш олон юмнууд зарагдаж байгаа. Тэгээд миний пэйж руу чатчээд тарифын аваад тэгээд худалдаа авалт хийгээрээ. За одоо орё зөө. Йоо би бүр тэгтээ Dress to Impress тоглоог удацчих чинь бүр амар гоё яана. Юм бүр амар өөр болчих. Наадхан дээр баг тэмцэн зөхөгөөд ясан дээр Robux өгөх юм шүү дээ. Харин тэгж ална те. Аа би бол тээ би бол ийм пост мо заавна. Аа би пост 28 бол ахгүй тэр их. Ой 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 энэ буруу юм явчих шүү. Яа саяны пост буруу шүү. Ялцчихо тустаа сервер нээ нээ. Тэгэхгүй бол энэ буруу утга нь алдахгүй байна. Би яг хин яаж бокса тарахач мэдгүй юм заяа. За пастел гинэ. За пастел код юм уу? За. Чадчих. За одоо аа л шүү дээ. Би бол юу ч хамаагүй өмснө. Одоо зөөр үнээр юу ч хамаагүй. Бүдээ нөмс. Ялцчих заяа. Би бол ална. Хөөе. Би яг яах энийг толоодсч би тэрийг үзсэн шүү дээ. Тэр бол ерөөсөө ш ядлаад байсан юм бол байгаагүй шүү. Өөрөө бол ядлж ийл гэдэг ах шиг. Тэр зөөр найзууд нь орж ирчээ л. Тэ зөөр ингээд ялуулаад байсан баггүй юу? Тэнгүүтлээ хоёр дахь нь болохоор ингээ харуулгаад ёо миний ус бүр алж ий. Ёо одоо ингээ өөтлээ. Нэг юм игдүүтээ тэ. За энэ гоё зэрэг. Энэ гоё пирсинг мэрсэлтэй энэ бүр алж ий. Яна өнгөө салсаар ихтэй амжихгүй юм шүү. Тэ зарим юм хармаар болохгүй л ч үү. Яна тэлээ цүнх шил Тэс мэдгүй энэ бүр оройтчлаа би. Энэ амар зэрлэг цүнх мөх вэ нү? I'm so good. Иймэрхүү юм харсан баггүй юу? Таар харагдчихэв нү? Иймэрхүү юм харсан заа. За одоо энэ дэж дүгнэн штэ. Тэгэд би чин Robux өгөх гээд аав штэ тий. За л харья харья. За энэ бол адилхан хугацаанд хийчээд царай байдгүй. Гэхдээ арс биний ахын өнгө бол ингэж өгөх нь бас айгуу гоё цохимжтай юм шиг байна. Миний өнгө мөнгө жоохон пастел гээд очив. Манай дарь их пастел өнгө мэддэггүй байна. Гэхдээ дарь их бол мэдрэмжтэй л дээ. Гоон те. Бач. За 2 од. За манай бомбастик бол бүр төч юм ойлгоог байна. Тэгээ зүгээр ингээд гоё гэж харагдсан юмудаа өмсөөд. Гоё гэж харагдсан юмудаа өмсөөд явчих. Яа. Ингэдэггүй баа гэж бас зүгээр амхаа. За энэ бол мэдгүй энэ үр талтгаана юу хийц юм бэ? Надаа үнэхээр талтгаана. Уушлаарэ гэдэгтэй. Уушлаарэ гэж аа л муулаад идэв гэсэн үр амхаа. За зөвхөн уушлаарэ. За нядлах хүн байна уу? Бүр амар нядлах хүн байна уу? Байхгүй юу? Ой, мин мэдгүй. Кавазаки мэдгүй. Биш ээ, энэ биш ээ. Энэ биш ээ. Яа мэдгүй. Тандар дуу нядлах хүн байхгүй тий. Тий. За энэ бяг яхаг дуудах уу? Бяг яхаг оруулж ирсэн нядлах уу? Тэр их шүү.
хүн амир нядлиа гэнэ. Тэр нядлал та бас тренд үг бас гаргаж ирч чадчих аа шүү те. Нядли юм аа. За за. Яг сайн яа миний харсан зургийг дөрөө хаячих. За дөрөө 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 дөрөө. Дөрөө дөрөө аа. Сайнийх ахгүй да. Пастел кот мас гэд тэгээд очив. Яа, миний хаал яа, би бүр амар харагчаад та ус ус. Жохон аксессуар дутуул болохоос шёо, би болсон бүр нэрээ. Ай ой, тийхтэй дараа. Миний тийхтэй дээ. Би буруу фац ингэ дарагдаад идэв юм аа. Таа. Хууе. Танаас ч одоо яаж дүгнээд байгаа бэ? За ойлгуутгай. А тэнгуэтлээ мичгаад гэвтлээ. За мичгаа VIP боллоо. За баяр үргээ. VIP болсон. За одоо дараагийнхаа. Би зүгээр ингээд гэртээ гоё кино үзэж байгаагаар хийж болно шүү дээ. Бас сонирхолтой. Тэнгуэт гэртээ гоё кино үзэх хэвтэх юм бас гоё. За би бол юу ч хамаагүй хийнэ. Та айдл гоё юм хий. Хомс чи би зөөр ингээл гарлаа. Гой шарстай. Бали. Ай, Барби юм шүү. Би ч Барби юм шүү. Аа. Йоо, миний плюс бүр ямар амар юм бэ? Би юм плюс талмаар байна. За, одоо. Камер орчихсон уу? За, одноо та өгье өгье. Оны карс чи камер унтарсан байдаг гэсэн хөөе. Энэ одоо гадуур кино үз гэж байгаа юм та. За за мэдгүй яг гээд яг сэтгэл хүрсэн юм бол алга тэгээ зүгээр л өгөөд л бай. Намана гинэ. Гадуур кино үз гэж явж байгаа юм. Тэсээ ардаа тенсний зөвхөр бэрцээ явж байгаа ойлгодгүй. Гадуур ингээд дагн магны хуцтай явах юм уу? За арайгүй л хөтэй те. Тит амир энди юм байна те. Зүгээр л. Хит хувц ингээд аа дэвс. Ой, дрэс төм дрэс тэрэнгтэй шүү заяа. Юу ч хамаагүй олон ус гой давхралдуулж махралдуулаад хальч утгаад гой гой загвартай. Юмнууд бас гаргаж ирж болд нь шүү за. Э мэдхгүй ээ. Яли бүгдээр хусаа тайлахгүй нааш та. Надаа энэ юусын нэг л ам сонирн байна нааш та. За энэ номно айви хоёр аль хөрхөн бэ заяа. Тэгээ энэ нанаа ч гэсэн хөрхөн бэ заяа. За энэ дээр бол юусын ямар ч тодорхой юм ал. Хүй энэ одоо юу юм бэ? За одоо тэгэл Pinterest-ээс хайш тэ. Яин хараа. Тэнд иймэрхүү зөө, иймэрхүү юм шүү. Би өнгөө яаж сонгох гэсэн бэ гэхээр. Тэгээ сайн гатгай. Хүй би амжсангүй штэ. Утлаа хүмүүс ч амжсангүй ш. Би энийг дураасан байхгүй юу? Тэгээ гутлаа өмсч амьдсангүү. Тэгээ эмэг мэмэг зүүлж амьдсангүү. Бамбарууш тэрж амьдсангүү. Ер нь бол иймэрхүү л гэж гаж ирсэн. Иймэрхүү нэг юм урлагны. Гэтэ би амьдсангүү зүгээр л маск аль зүүж амжлаа. Гэтэ зүгээр. Та энэ бол тэ хөрхөн болж штэ бас. Урлагны ус устэй тавч мавчтэ. Дураа. За энд бол болж байна те. Гэтэ жоох сони юм аа зөөр яг сэтгэ ойлгсан байгаа ч дээ. За дураа дураа. Биш 3 3. Эрэхтэй хүн гэсэн ийм хувц үсээд за 5 5. Аа энэс гоё юм те. За мо сачи бар хийгээд ам шүү. Аа. Би ерөнхийдөө ингэ харж байгаа л хамгийн сайн тоглолт өгөөд байгаа штэ. Нана нь хаана вэ? Аа энэ штэ. За би нэгийг аваач.